Монголын эдийн засгийн хувьд бие даач эрэх 100 жилийнхээ хөгжлийн бат суурийг тавих учиртай гэж нэр дэвшигч хүрэлцэх онцоллоо. Ингийн тулд хэдийн хугацаанд юу хийх ёстойг маш тодорхой танилцуулж байна. 100-ны гардаа өгдөг юм. Ирж байгаа ардын хөсөлтийн 200-д Монгол улс ямар улс байх вэ гэж одоо бас тавхан бодож байгаа. Урд нь олж авсан туур тусгаар Монгол улсынхаа тусгаар тогтмол аюулгүй байдлыг сахин хамгаалж олон улсын тавцанд олж авсан нэр хүндээ улам батцхан бэхжүүлэхийн зэрэгцээ Монгол улс энэ эрх зүйн эдийн засгийн хараат бас хүчрэх эдийн засгтай хүчрэх Монгол улсыг бий болгох бол бидний дараагийн том зорилтоо гэж бодож байгаа. Одоо бол бид нар эдийн засгийн тусгаар тогтмолыг ярилцаж байгаа гэж бодож байна. Бид даасан хараат бас бусдаас гуйдгүй, бусдаас зээлдгүй, бусдыг царайлцдаггүй бид даж амьдарч чадах ийм одоо улс орног бид нар одоо байгуулах бол хамгийн чухал асуудлаа гэж бодож байгаа. 4-12 жилийн хугацаанд энэ улсыг бүтээр нүсэх хэрэгтэй. Тэгэхийн тулд бид нар 7 ажил хийх хэрэгтэй болж байгаа. 7 ажил маш тодорхой. Өндөр байшин барихын тулд сайн суур фундаментыг устлаа шүү дээ, тийм ээ. Сайн суурьтай, сайн фундаменттай байдлаг дээр хичнээн давхар байшин ч болж болно. Түүнтэй адилхан Монгол улс хөгжихийн тулд 7 ажлыг хийх хэрэгтэй. Нэгдүгээр эрчим хүчээр их орно. Гаднаас эрчим хүчээр импортоор авах. Энэ бол улс орны үндэсний аюулгүй байдлаа шууд холбоотой асуудал. Цаашдад эрчим хүч экспортлогдох асуудал хэвээр. Энэ бол Монголын эрх шиг. Монгол улс бол нас элхний эрчим хүчний асар их ардын байдлын нөхцөлд дэлхийд нэгд орж байгаа юм байна. Энэ өмнө нь 13,000 тераватын хүчин чадалтай гэж хэлдэг ч нас элхний эрчим хүч. Энэ бол бидэнд асар том боломж. Нэг, хоёр, нэр чадхнаар их орно хангасан. Бид нар жилдээ 1.5 тэрбум амьд доллар шатхан авч байгаа гаднаас. Бид нар их хурдтай шатхан өдрөлөл энэ мөнгө Монгол шингэн. Энийг дагаад долларын хашуун нь төрлийн ханш чангарна. Асар том боломж нөхцөл эдийн засгийн хувьд бид бий болж байгаа. Бид Монголын бензин гарах, дизель түлшээ гарах. 95, 98 евро дизелүүдийг гаргаж байгаа энэ нэртийн үүднээс. Энэ бол тусаадах. Энэ бол үндэсний арилгах байдал. Гуравт нь хоол хүнсээр их орно анх. Дотоодоо хүнсээ үйлдвэрлэх хэрэгтэй. 100% боломж байна. Хүнсээр 100% хорно ханга. Хүнсний аюулгүй байдал гэдэг бол улсын аюулгүй байдал. Эрүүл хүнс бидний хэрэгтэй хэрэгтэй. Энэ бол 3 дахь том зорилт. 4-т нь хэд үлдсэн байна. Бидний 4 жилийн хугацаанд бүх аймагуудаа засгийн замаар холбоод дуусчлаа. 21 аймгийн 103 сумыг 5 том боомтыг засгийн замаар холбосон. Энэ амжилт. Одоо бид нар нутгийн замуудыг тавьж эхэллээ. Тавсан замаа сайжруулах гэсэн. Сэтгэл байгаад ажил хийвэл юм бүтээн байна гэдэг бид олон юм дээр олж авч байгаа шүү дээ. Дээр төмөр зам. Монголчууд өөрсдөө төмөр замаа тавьчихсан. Энэ бол том амжилт. Тийм учраас цаашдаа төмөр замаа өргөжлүүлэн тавь. Төмөр зам гэдэг нь хөгжил дэвшлийн төмөр судас болдог. Та бүхэн бүтээн юм. Энэ өргөн уудам нутаг. 1.5 сая хавтгад өргөжин километр нутгийн бид төмөр замаар холбохгоор их бүтээн байгуулалтын ажлууд явахгүй. Явахгүй. Тавхан Монгол улсыг цахимжуулах хэрэгтэй. Дижитал Монгол, цахим Монгол болох ёстой. Хажуудын дөрвөн өсөлтөйг хийх ёстой. Хиймэл оюун ухаан. Ороо бодлогоч юм. Одоо манай залуучуудыг яриад байгаа хийгээд байгаа зүйлүүдийг бид нэг өндөр хийх ёстой. Зөвлөлийг хэлвэл 1.5 сая хатад дөрвөн жин нутгаар агаасны тод дэвсцсэн юм шиг. Ийм мэдээлэл технологи сүлжээ бий болгоод энийг гадаад авах ёстой. Гар утснаасаа бүх хүчлэгийг авдаг. Монгол улс цахим Монгол, дижитал Монгол болох ёстой. Энэ бол бидний тавдах асуудал. Гурвах асуудал. Боловсруулах хөдөлгөөдөө барьж болох ёстой. Тэр нүүрсээ конксчлуулах хэрэгтэй. Гангийн үлдрээ барих ёстой. Төмөр хайлуулах үлдрээ барих ёстой. Нийтийн үлдрээ барих ёстой. Зис хайлуулах үлдрээ барих ёстой. Бидэнд оюун толгойгоор байгалийн баялаг зөндөө байна. Үүнээс гадна нэг том баялаг байна. Энэ бол оюун санааны баялаг. Тийм учраас ард гэрээ тэгэхээр тархитлогоо ухаан санаатай оюун санааныхаа тусгаар тогтмолыг бид хизээж авдаг. Тийм учраас Монгол төрийн хамгийн гол бодлого бол энэ соёлын гэрэлх соёл урлагийн бодлого. Энэ соёл урлагаар дамжуул бид маш олон зүйлийг хийж болно. Төлснээ дуусгахыг бодож байна. Хэлсэн ярснаа хэрэгжүүлэх гэж бодож байна. Сайхан ард түмэнтэй байх юмсан. Сайхан ирээдүйн үлдэ байх юмсан гэж мэд бодож байна. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс бандан бодох болох ба та бүхэндээ баярлалаа. Монгол улс өдлөө зүтгэе. Арчсан намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Эрдэнэ Налах дүүргийн иргэд сонгогчтой уулзлаа. Налахын иргэд ардчлал, эрх эрхчлөөний төлөө арчсан намаас нэр дэвшигчийг дэмжихийн илэрхийлж байлаа.
Налах дүүрэг 36 мянган орчим хүн амтай. Хотын захын дүүрэг учраас төрийн үйлчилгээ авах ажил бүтээхэд хэцүү байдаг тухай дүүргийн иргэд ярьж байна. Ихтэй сургууль төгссөн мэдлэг боловсралтай залуучууд ажилгүйчүүдийн игнэн жордж байгааг Налах дүүргийн иргэд хэлж байна. Би бол одоо энэ сонгуульд бол нэг найдвартай итгэлтэй хүн гараасаа гэж бодоод ирдэг тэмдэл явж байгаа хөө. Хөвгний үүд нь зоригтой юм баггүй юу? А зоригтой хүмүүс төр гарч иржээч одоо тэнцвэртэй байдлыг хадгална. Ардчилсан намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Эрдэнэ намчрахал талцлыг халж хүн бүр нийгмийн өмнө тэгшрэхтэй байж чадвартай мэдлэгтэй залууст боломж олгох дарга сайд энгийн иргэн тэгшрэх эдэлдэг байх нөхцөлийг бүрдүүлэн ажиллахаа амллаа. Би Монгол хүний хувь хүний хөшөлөө эдийн засгийн хөшөлөө улс төрийн хөшөлийн төлөө эцсийн хүртэл тууштай тэмцэх болно. Энэ хөшөлөнд халтхыг оролцсон ямар ч хэрэг мэдээлтэн албан тушаалтан дарын хатуу тэмцэл өрнүүлэх болно. Би та бүгдийн дуу хоолой байж, та бүгдийн эрх хөшлөний манаач байж, Монгол улсын